Аймаар 3 өдрийн 18 цаг 20 минут бүтэн сая өдрийн 21 цагаас явагдж байгаа Арслангийн цаг ярилцлах нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор үндэсний хасвэлгөөний тэргүүн Шархуугийн Нанжид оролцож байна. Арамын дүргээ. Арамын дүргээ. А тэгэхээр он дуусах гэж байна. Бид нар ус төржэл байна. Ус төр их халуун болж байна. Уг нь бол он дуусах гэж хахад бол шинэ жилийн тухай яриад одоо гоё гоё нөгөө жингл бэлсээ дуулдаг юм уу тэгээд өвлөө өвгөн аав Цасан охиныхоо тухай ярьж байгаа бол зүгээр байх. Гэтэл харамсалтай нь улс төрчгүй бол бас болохгүй явдал болоод ах шиг байна. Тэгэхээр маргааш 11 цагаас ард түмнийг жагсаал цуглаанд төрхирчлээ гэж шууд хэлье. Их хурлын 3 гишүүн өнөөдөр их хурлын 3 гишүүн тэр мундаг эрэхтэй юм байна. Тагнуудын төв газрын даргаыг нэг хоёр нөхөртэй дуудаад цагтаагийн ерөнхий газрын даргаыг бас нэг хоёр нөхөртэй нэг нөхөртэй дуусч авчирж хагаад ордон дээр уулзж байна. За 29 жилийн түүхэнд монголчууд олон удаа жагсаж цуглаж ирсэн. Бид нар бол нэг 15 оноос хойш бол нэг 43 удаа жагсаж цуглаж хахад 2005 оноос хойш. 5 оноос хойш 43 удаа жагсаж цуглаж хахад тагнуулын төв газрын дуудж авчирээ, цагдаагийн даргын дуудж авчигаад бид нар одоо маргааш жагсаалаа их гэж, жагсаалаа ингэж хийн та нарыг ингэж хамгаалаарай тэгээрэ гэж ингэж ярьжсэн түүх байна. Өөрөөр хэлэхэд бол эрдэгчгүй байсан. Ер нь бол арслан юм баггүй. Наад зах нь угаасаа зохион байгуулалт дээрээсээ их том үүрэг даалгавартай жагсаал болж байгаа гэдэг нь шууд утгаар харагдаж байгаа байхгүй. Яг тэгэхээр бид нар 2010 оны 4 сарын 5-нд их том жагсаал цуглааныг иргэний хөдөлгөөний 7 удирдагч зохион байгуулсан. Тэгсэн. Тийм. Тэн дээр бол эрх шинжил хөдөлгөөн, миний Монголын газар шараа, амлалтын хард түмний холбоо, одоо манай энэ уянга Батцогт болд, одоо одоо соёмын лавж, одоо худалдаа ажилтны тахны соёмын лавж бид ээж жагсаалаа шүү дээ. А ер нь бол жагсаалыг хийхэд бол цаадуул чинь тэгдэг байхгүй юу цагдаагийн ерөнхий газраас юм уу одоо тухайн дүүргийн цагдаагийн газрын одоо удирдлага бидний хүлээж авч уулзсан юм уулзаад бид нар ч юу хэлдэг байх хэлээр та нар энэ жагсаал цуглаан дээр ямар нэгэн хууль бус үйл ажиллагаа цогтой галзуу хүмүүс тэнд ороод үүмүүлээд янз янзын асуудал хэрэг төв үүсгэхэд үүмэн сумун тохирол хариуцлагыг тэр жагсаал цуглааныг зохион байгуулж байгаа нөхдүүд хариуцдаг байхгүй юу а ерөнхийдөө бол нэлээд дарамтлах маягтай. А дээрээс нь Сүхбаатар дүүргийн ч юм уу тэр цагдаагийн газраас гадна дүүргийн иргэдийн төлөөлөгч юм уу засаг дарга нь тэр зөвшөөрлийг олгодог. Тэгдэг. Тэгтээ өгөхгүй байдаг их хвчлэн. Ягаад өгөхлөр тухайн үе дандаа арга хэмжээтэй байдаг. Харин эдгээр ямар энэ нөхөлийнх нэгэ сүүлийн үед бол одоо нэгэн олон хүн жагсчих шиг харагдлаа. А гэвч тэдний жагсаалуудыг бүгдийг ингээ зөвшөөрлөгөө байгаа байхгүй. Жагсаалынхаа тухай магадгүй ярианыхаа эцдөр. Уу ягаад байдал ийм байдалд хүрчваа. Бид нар ч одоо Монгол улс бол хуультай үндсэн хуультай үндсэн хуулиндаа бүгд найрамдах засаглал одоо улсаа парламентийн засаглалтай ийм улс одоо баг бэлэг тэмдгийн шахуу ерөнхийлөгчтэй ерөнхий сайд нь болохоор парламентаас сонгогддог парламент бол одоо ерөнхий сайдыг сонгодог ерөнхий сайд нь парламент дээр очоод одоо тайлангаа тавьж яадаг сайн муу ажилласна ийм одоо засаглалтай улс ингэж сайхан явж ява Тэгсэн чинь одоо сүүлийн нэг жил одоо энэ Монгол улс хямралд орсон системийн хямралд орлоо гэдэг энэ ор үндсгүй юм гаргаад ирчлээ л дээ. Одоо ерөөс энэ Монгол улс болохоо байчаад байна гэж. Болохоо байна гэдэг нь миний ойлголтоор яад үхэр мөнгөнд тэмдэгт нь талиж өгөөд энэ төрийн байгууллагад ажиллахаа болоод цагдаан цагдаа шиг ажиллахаа болоод ажиллаа хийхээ болно. Одоо юу гэдгийг эмнэлгийн үйл ажиллагаа бүр мөрсөн зогсдог ч юм уу тийм ээ. Одоо тэгээд галт хэрэг онгоцны үйл ажиллагаа бүрэн ажиллах чадахгүй болоод мөнгөнд тэмдэгт одоо байхгүйтэй адилхан болоод ерөөсөө дампуу энэ замбраагүй байдал эмх замбраагүй байдал болохыг системийн хямралд орлоо гэж хэлдэг. Гэтэл яагаад Жинко гэдэг хүнээс буюу Монгол улсын ерөнхийлөгчөөс иймэрхүү санаа гараад эхэлж байна. Уу ер нь бол хараа бид нар түрүүн төвлийн багварлаа ихтэй хэлсэн. Ерөнхийдөө 2017 оны ерөнхийлөгч сонгуул дээр халтмагийн батлага яллаа. Ялангуутаа 18 одоо Монгол улсын 21 аймгийг тойроод ард эрэгтэй болсон. Мэдээж энэ арчсан нийгэмд энэ арчилсан үнсэд хүн болгон үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, өөртөө санаа оног ярих тийм эрхийг бол 1990 онд бид нар авчираад өгсөн шүү дээ. Аа тэр эрхчлөөнийхэн дагуу очиод аймгийн ард эрэгтэй уулзж байгаа. Мэдээж ардын нам дүгөөд арчсан нам энэ засгийн эрхийг барьж исэн хүмүүсийн мэдээж алдаа дутагдлаа маш олон юм байгаа. Тэрнтэй бол бид нар 100% санал нэг байна. Аа тэр хүмүүсийн алдаа дутагдлыг яриулж 21 аймгаар тойрч авсан байхгүй юу? Яг ерөнхийлөгчийн сонгуулийн дараа тэгж ихэлдэж штэ. Яруус энэ процесс. Жэнко тэгж явсан тийм. Жэнко одоо Монгол Улсын ерөнхийлөгчлэг явлаа штэ. А хин дотор бол ерөөсөө ороод бүх хүмүүсийг тэр заалан дотор бол юу хүснэ нь яриулсан.
Мэдээж хэрэг тэнд дотор чинь ян занзын одоо бол нөгөө сэтгцийн өвчл чинь маш их гисэл байгаа шүү дээ. А төр засагтай гомцсон сэтгцийн өвчтэй магадгүй архичд гэдэг юм уу ян занзын элд босын хүмүүс ороод ярьчихж байгаа байхгүй юу. А тэрийг бүх телевизүүдээр гаргачихж байгаа. Тэгээд дээрэс нь 9 дүүргээр явцсан. 9 дүүргээр явцсан. Улаанбаатар хотын. Улаанбаатар хотын 9 дүүргээр явлаа. Тэгээд тэнд дотор бүх ард а тэр нь бол бүх ард түмнийг бас төлөөлж гинөө үгүй юу. Тийм ээ. Одоо тэр аймгийн төвд очиход 2-300 хүнтэй ч юм уу 3-400 хүнтэй нэг заалан тэмэрхүүл байгаа шүү дээ. Тэд нарт уулзч хийлээ. А ер нь бол энэ өнгө тувсгал одоо хийх гээд байна уу гэсэн энэ дүр зураг бол сүүлийн үед бол ажиглагдаад эхэлсэн. Энэ яаж хийгдэх юм бэ гэхээр ингэж 21 аймгаар яваад 9 дүүргийн ард эрэгтэй уулзаад тэгээд дээрэс нь ардын нам нь одоо доторх цодооноо дийлхээ үед энэ бүр сүүлдээ төрийн хямрал боллоо шүү дээ. Төрийн хямрал дээр нь ганцхан ишгэхэд магадгүй бүх ард түмний санал асуулах гэдэг нь юм руу авчиж өгөөд энэ их хурлыг тараагаад магадгүй ерөнхийлөгчийн цэглэв парламентын цэглэв гэдгийг ард түмнээс асуух гэж байгаа байх. А ингэж дарангуулж төрдөг байхгүй юу? Ингэж ерөнхийлөгч төрдөг. Энэ механизм руу бид нар явж гин нөө гэдэг одоо сүүлийн үеийн нэг жилийн дотор явж байгаа процессыг тэгж л харагдаж байна. А тийм учраас Монгол улсад шинээр дарангуулагч шин маш хүчрэх манан үүсгэж байгаа юм байна. А тэгээд дээрэс нь би бас нэг одоо бид нар энэ улсын хурлын гишүүн Оюу Эрдэн Бацаандан одоо энэ бол энэ Нямбатар гишүүн энэ бүгдээр ярьдаг болчихчихлээ. Манан бүлгэл гэж. Манан бүлгэл гэдэг чинь хамгийн анх 2004 онд байгуулагдсан байхгүй юу? Бид нар бас заримдаа түүх ярьж байгаа хэвээр байлаа. 2004 онд элбэгдэрч Монгол улсын ерөнхий сайдаар тамилгадаад Арчилсан нам, Ардын нам хоёрын хамтарсан засгийн газар байгуулагдаад 62-ын бүдүүн бүлгийг байгуулсан үед Манангийн засгийн газар гэж энийг иргэний хөдөлгөөний байгууллагууд бөгөөд дээрэс нь парламент судалгүй намууд өгсөн юм. Энэ эрх үүрэгч хүчин сөрөг хүчинтэйгээ нийлээд нэг тогоон дотор, нэг хүнжил дотор орохыг л ингэж нэрлэж байгаа байхгүй юу? Тэрнээс одоо яг энэ хүмүүс манан гэж яг юу яриад байгаагаа сүлдө ойлгох болчлоо шүү дээ. Манан дотор амьдарч байгаа хүмүүс нь өөрсдөө манан гэж яриад байгаа байхгүй юу? Жишээ нь Оюу Эрдэнэ гишүүн, Нямбатар гишүүн бол ардын намынхан байгаа шүү дээ. Монгол ардын нам байхгүй юу? Тий. Дээрэс нь Арчилсан намын хоёр гишүүн байж байгаа үстэй. Байсан хоёр гишүүн. Болд, Бацаандан хоёр. Тэгэхээр чинь ман ан хоёр чинь нийлэхлээр манан болдог байхгүй юу? А тэрнээс биш засгийн эрхэд тус тусдаа барьж явж байгаа үедэр манан гэдэг тийм юм байдгүй. Ер нь бас бид нар бас зөв энийг юм аа зөв болгож явах хэрэгтэй. А 2008 онд одоо Норвегийн ахлах үе гэдэг хүн манангийн засгийн газрыг бас байгууллаа шүү дээ. Энэ бол санжийн барьтаа нийлээд 2008 өөрө шатар сайдаар нь очоод манангийн засгийн газрыг байгуулсан. Энэ манангийн засгийн газар байгуулах тоосон байгуулах тоолонд Монгол улсад дандаа хохирлттай гэрээ гэдэг багхгүй. Тэр нь болохоор санжийн баярын өөрийнх нь нэг оюутан алдарт миний бахархдаг оюутан гэрээ гэж хэлж байгаа шүү дээ. Монгол улсад маш их өөрөө гэж явасан. Одоо энэ одоо сүүлийн одоо 2009 онд байгуулагдсан 10 онд байгуулагдсан гэдэг чинь тэрнээс хойш 8 жил өнгөрч. 8 жилийн дараа оюутан Монголын ард түмэнд ямар өгөөжтэй вэ гэдэг нь зэрэгтэй тэргүй Монголын ард түмэн чи бодохоор хэлүүлсэн хэлүүлээгүй мэдчих жоох байхгүй юу? Тийм биз дээ. Яг 33 онд нэг юм бас үйл явдлыг одоо мэдэндээ өнөнд та. 33 онд Германы ард түмний амьдрал хэцүү байсан. 29-30 оны бүх дэлхийн эдийн засгийн хямралаас болоод Германд амьдрал хэцүү болсон. Тэр үед Гитлер гэдэг хүн энэ СДАП буюу одоо Германы ажилчны социалист намаас албан ёсоор Райхс канцлер буюу одоогийнхоор Германы Бундес канцлер одоо бидний өнөөдрийн ойлгодогор бол ерөнхий сайд юм да. Гэтэ Германд ерөнхий сайд бол маш хүчтэй. Тэг Германы ерөнхий сайд буюу Райхс канцлер болсон. Яг шудраг сонгуулиар. Шудраг сонгуулиар ерөнхий сайд болохдоо яаж болсон бэ гэвэл энэ Германы ард түмний амьдралын хамгийн муу байгаа шалтгаан энэ еврейчүүдээс болж байгаа. Энэ еврейчүүд их баян байна. Эдгээр Германы ард түмнийг мүлжээд энэ еврейчүүдийг л устгаад үгүй хийгээд эдгээр Герман орноос зайлуулчих юм бол жинхэнэ одоо Тэнгэрийн хүү шиг Германы ард түмэн айричүүд амьдрч чадна гэдэг юм гаргаж ирээд нөгөө Германы ард түмэн ядуучууд бүгдээрээ алах ташаа нээрээ тийм энэ мосоо еврейчүүдийг л үгүй хийгээд за хөөгөө зайлуулчихвал германчуу сайхан амьдрах юм байна гэдэг Герман орны Герман орн 33 оны яг шудраг тэр сонгуулиар Гитлер гаргаж ирсэн. Гитлер гарч ирээд яасан бэ гэхээр ерөнхийлөгчтэйгээ нийлж хагаад одоо марччаад байна одоо санддаг Бисмарк нь байлгүй Гинденбург нь байлгүй ерөнхийлөгчтэйгээ нийлж хагаад нөгөө Райхстаг буюу одоо манайх өнөөдрийн ойлголтоор парламенттай байх болгосон шүү дээ. Тэгээд дараа нь юу болсон? Нөгөө хэдэн Гитлерийн яриадээс нөгөө еврейчүүдээ алахыг наалаад шоронд хийхийг хийгээд шатаахын шатаагаад тэгээд Герман орны сайхан амьдрал. Өнөөдөр гэсэн чинь яг миний ойлголтоор баттуулга яг тийм PR-аар 16 онд ерөнхийлөгч болчлаа. Би яг сая наад гэж хэлэх гэж хэлдэл да. Ерөнхийдөө 1933 онд одоо Адольф Гитлерийн хам баруун гарынх нь одоо PR-ыг хариуцж байсан доктор Геббельс ингэж хэлжсэн баг.
Гэтэл надад хэвэл мэдээллийн хэрэгслийг бүгдийг нь өгчхөө. Би Германы ард түмнийг зүгээр л гахаа болгочиход. Гахаа. Тий. Гахаа шиг болгоно гэж хэлсэн байхгүй юу? Тэрийг доктор Гейблс хэлсэн байхгүй юу? Тэр бол үзэл суртын хариуцж байсан. Өнөөдөр яг Монголд энэ давтагдчихж байгаа байхгүй юу? Женкогийн өнөөдөр маш сайн байна. Маш сайнас гадна хүүхийг бас сайн байна шүү дээ. Одоо хүрэл зүг ерөнхийдөө бас сайн байна. Энэ 10 цуутын систем. Энэ өрчин нэг баг шүү дээ миний ойлголт. Нэг баг нэг баг байлгүй байх уу? Энэ өрчин ерөөсөө энийг л хийх гэж энэ өрчин нэг баг болж ажиллаж байгаа шүү дээ. Энд дэр бол ихтэй айгүй сайн системд орчод байна. Нөгөө 10 цуутын систем гэдэгтэй оруулаад байна. 10 цуутын систем хоошоо үржигдэх. Одоо хэдэн мянга болсон байгааг нь би мэдэхгүй байна. Магадгүй эдгээр нэг 100 мянгаар хүн байна уу? Орчин хүмүүс энэ Facebook дээр ажиллаж байгаа шүү дээ. А Facebook дээр ингээд хуурамч пэйжүүдээс, хуурамч аккаунтуудаас ингээд маш олон хүмүүс ерөөсөө ийм галзуу солиотой бичээд эхэлж дээ шүү дээ. Энэ хужаа ярил үзөө зайл одоо манан бүлгэлийг устгах юм. Манан одоо ингэж арилгая. Одоо бараг зэвсэг бариад осё гэдэг л хайгтай л бараг л ийм л юм бичдэг болчлоо шүү дээ. А энэ бол технологи байхгүй юу? Энэ бол өнгө төсөглөгийн технологи. А ингэж бичгэлээр нөгөө тэр Facebook-ыг үзчих хүмүүс юу гэж ойлгохдаг вэ гэхлээр заа шүү дээ. Амар хүүхийг хэвээр одоо хүрэлцгийг бол дэмжиж байгаа юм байна. Манай хэвээр ерхэлэгч бас алаад байгаа юм байна. Одоо сүлдө бүр юу гэж үздэг болсон хамаа хэлэх үү? Хүрэлцгийн тэр мөн 700 сая төгрөний хөрөнгө орлогын хом дээр мэдүүлсэн орлогыг хүрэлцгч хулгай хийсэн биш үү? Дүүн сая тэр нөгөө нэг хин давхар өргөө залуу жидүүгээс тэр мөн 300 сая төгрөг хосчих юм биш үү? Гэхдээ юу гэж хэлж байгаа дор нь бичих гэж үздэг юм. Хин таматай хулгай ахна. Аа. Тий. Одоо шударгасыг тагтаач. Хүүхийг ямар ч байсан бид нар дэмжиж. Хулгайч байсан ч дэмжиж. Хулгайч байсан дэмжиж. Бүр ингээд хацуулгаа угааж солиороод бүр энэ ч одоо эрүүл өвчтөнд мэдгэдэхэ боллоо шүү дээ. Энэ нийгэм чи одоо сүлдээ. А тэгэхдээ энийг бол тодорхой зорилготой маш том даалгавартай хөдөлсний бичиж дээ бичиж байгаа байхгүй. Би бүр бодоод байгаа юм да. Мэдээж би бол одоо юу гэм энэ арчил гэдэг бас хөгжижээс энэ 29 жилд нь арчлын муу талын гөвжөөсөн. Сайн гөвжөөсөн бүр Facebook-оор одоо тийм ч болохоор миний Facebook-ыг одоо өдөрт сая хүн үзэж байгаа шүү дээ. За. Сайн гөвжөөсөн энэ арчлын болохгүй болохгүй байгаа талуудыг үнэхээр их гөвжөөсөн. Ийм арчлтай байснаас барыг хэрэггүй юм байна ухааны бичижсэн би үнэхээр. Тэгшин ч өнөөдөр юу болсон чинь нөгөөдөл маань төгөлийн арчлыг болоод дарангүй л би болох гэдэг шүү дээ. А тэгж асаар арай болохгүй. Өнөөдөр чи ядхаар ярилцж байгаа хэрэгэлд нь шин дарангуйлагчийг төрүүлмээргүй байгаа учраас бид хоёр энэ дарангуйлагчийн эсрэг юм яриад энд сууж байгаа байхгүй юу? Магдгүй тэр нь шинээр төрөхж байгаа Монгол Улсын ерөнхийлөгч маань өөрөө ерөнхийлөгчийн засаглах үүсэл Монгол Улсын аймшигын дарангуйлагч шүү. Аа тий. Дээрэс нь магдгүй Монгол Улсын ерөнхий сайд нөгөө хүн ингээд бүх насаараа байж явах хэвээр юм шиг нөгөө Путин мэдээд өөр шиг ингээд ийм ээлжлээд Монгол Улсын төрийг барьнаа. Тэгээ бусдыг бүгдийг нь үгээрээ амдруулна гэсэн ийм бодолтой энэ PR хийж байгаа болох юм. Оросын сайн технологи бас явж ийн гэж хараад байгаа. Ягаад тэгэхээр Путиний хувьд Монголын одоо 76 хонтой ингээд харьцах гэдэгсэн дор ганц үнтэй харьцуулж асуудлыг шийдэхэд амар байхгүй юу? Тэр мэдээж. Аа тэрнээс өнөөдөр ингээд нэг асуудал одоо Оросын талаас Оросын холбооны улсаас танад ингээ тэгье гэдэг юм давхар ерөнхий сайд хэлнэ, ерөнхийлөгч хэлнэ. Энэ чинь би ганцаараа шийдэхгүй ээ. Парламентаар шийдэх юм аа манайх. Ерөнхийлөгч тийм ирэх байхгүй. Тэр парламентээр шийдэхэр 76 хүн ч одоо 76 мулгүй ямар ч байлаа гэсэн асуудлыг шийдэл нилээн удна. А тэрний оронд нэг Женко гэдэг хүний тавьчдаг гар хөл болгоод тавьчдаг. А тэгэх юм бол асуудал шийдэхэд амар байгаалахаар би өөр хартаа тэхэллээ. Нөгөө Орос маань энэ Женкогийн ард байгаад бүр Монгол сүлийн үеийн зөв яг Орос гэж ярихлаар Орос сүлийн үеийн аюулгүй олон том сонгуулиуд дээр нөлөөлчихөд байгаа юм. Одоо жишээ Трампын сонгууль дээр нөлөөлчихдээ шүү дээ. Бүр Америкийн конгресс энийг авч хилцэж байна. Тухайн үед Оросын талаас 100 мянган пэйж орж ирж ажиллаж байсан байхгүй юу? Ярих ууж байсан байхгүй юу? Одоо Трампыг ямар одоо мундаг ерөнхийлөгч юм одоо юу гэж л ярьж одоо манай энэ ерөнхийлөгч юу гэж магчаа. Ямарсаа хулгайч байсан ч бид нар дэмжинэ гэж одоо ижил бахарж ихтэй ижил технологи орж ирээд байгаа байхгүй юу? А энэ бол олон улс төр энэ технологиуд ороод ирсэн Оросын. Магадгүй одоо орж ирсэн байгаа технологи Оросын технологи байж болно. Би бол тэгж харж байгаа байхгүй тэдний. Аа тэгэд эдгээр бол ер нь бол яг таа зүгээр яг эндээс хэлэхэд ард. Сая Монгол Ардын намын баг хурл болсон. Ерөөсө ганцхан өнөрөд арилд туслаа шүү дээ. Мэргэмийн их бол гэдэг үнийг яаж огцруулах вэ? Энэ хүн л байхгүй болчоод Монгол улсад одоо сайхан манангу Монгол бий болчих гээд байгаа тухай одоо тарих угаалч байна шүү дээ. Бүх буруу инх хол руу чигч хэлж байна. Ер нь бол Ардын намынхны нэг хамгийн уайгүй юм нэг байхгүй юу? Инх хол руу чигч. Хамгийн дөрөнд инх хөрийгөө яад дуусглаа. Дуусгсан. Инх хөрийгөө тухайн үед Монгол улсын хаан байх үед эдгээр яад болгож байсан. Тэгээ энэ хоёр бид нартай найз 2010 онд бид нар хамт одоо ингээд жагсаж цуглаад хамт бид нар улс төр яриад энэ хоёрын одоо Монгол Ардын Урсгал намыг бий болгох бол бид нар бас хүчин зүтгэл гаргаж ирсэн иргэний хөдөлгөөний 30-аад байгууллагад парламент судалгүй нэлээд олон намууд нийлжэж энэ хоёр гэдэг хүн буцаж амь орсон юм шүү. Тэгсэн. Аа тэгэхэд энэ хоёр энэ бүх түүхийг бид нарт ярьдгийг
чи юм дарч юм байсан. Яад болооч байсан. Дараа нь яаж готхалсан юм? Араас нь. Тийм. Энэ олон хүмүүс юу юм дээрээс болоод ямар эд төрөнгийн шунал дээр болоод эдний хооронд тархаа болсон юм. Ойлгоон гэрээ яд л үрдэж авсан. Энийг энэ хоёр өөрөө ярьдаг байхгүй юу? А магадгүй энэ хоёр энэ ярих энэ ярианууда одоо эдгэрч ярьсан ярианууда телевиз үзэгчтэй Монголын ард иргэд хэзээ нэгэн цагт ярина. Энэ бүх юм нууц биш шүү дээ. Заримдаа энэ хүмүүс ингээл зургатаар харж яхад энэ зарим улс төрчдөг. Ганцаархнаа тэр түүхийг бүцээлдсэн юм шиг яриад байдаг байхгүй юу? Энэ одоо Нарын Алтай өвч нэгдмэл Монгол гинөө. Бас нэг тийм хөдөлгөөн байгуулсан тууж ин шүү дээ. Одоо та бид нарыг иргэний хөдөлгөөн байгууллага явж яхад бид нэр ардина марцнавынх нь үздэг билүү? Тоож үздэггүй дээ. Тоож үздэггүй шүү дээ. Бид нэрийг бол бүр нэг номерын заналтайсэн шиг бид нарыг одоо боддог байхгүй юу? Нөөрснөө сагартлаа байж нөгөө Дэнзэн Яан энэ Дэнзэнд нь гэдэг үгөө хүртэл гарчаад байгаа. Одоо иргэний хөдөлгөөн байгууллаа. Чи манан гэдэг хамгийн анхны нэр томьёо байгуулсан байхгүй юу? 2004 онд Алтай уу? 2004 онд 38-с нэгэн судалтай байсан арчлан намыг Минцэхний Ингсайхан гэдэг Монгол улсын топ менежер байхгүй юу? Сонгуулийн. Тэр хүн удирдах ороод 38 судал авчихсан. Арчлан нам. Тэгсэн. 38 судал авчихсан. Тэрнгүү цанас намрын хөөр захиал өгсөн. За Ингсайхныг Монгол улсын ерөнхий сайд болгохгүй шүү. Тэнгүүт нь тэд нар нөгөө алтан гац гэж арслан намын бүр толгойн өвчин байна шүү дээ. Бүр жинхэнэ одоо их мэдл алтан чалын төлөө маш хатуу зохион байгуулалтанд орсон нэг бүлэг хүмүүс байдаг байсан байхгүй юу? А тэд нар очиж банцалчихж байгаа. Яг нэг нүг үнэл. Тэнгүүт тэр захиалгуунгууд нь цахиг хэлбэг дөржиг Америкас ирээд нүүхэн суугаа яриа явж байгаа юм. Авчирал Монгол улсын ерхий сайд болгоцсон. Тэгээд хоёр том одоо арслан намын бүлэг ардын намын хоёр бүлэг байгаа шүү дээ. Энэ хоёр бүлгийг авчиад 62-ын бүдүүн бүлэгтэй байгуулчихж байгаа. Тэнгүүт нь тэнд нь 5 хүн ороогүй. Тэнд нь их сайхан ороогүй. Сонпил ороогүй. Түл ороогүй. Наран цэцэл ерөнхий сайд ороогүй. Ингээд нэг 4-5 хүн ороогүй байхгүй юу? 67-аа л даагүй нь бол. За 62-ын бүдүүн бүлгийг тэгэд байгуулсан байхгүй юу? А тэгэхэд бид нар арслан намын аврах хөдөлгөөнийг байгуулад эрх баригч нам сөрөг хүчин хоёр хоорондоо нэг дотор ороод хүнжилт ороод ирчлээ. Ингэж байж болохгүй. Биднэрт арслан намын гишүүдэд үнэн зүйл байгаа байхгүй юу? Ардын намын гишүүд ч бас үнэн зүйл байна. Тийм учраас арслан намын аврах хөдөлгөөн гэж байгуулад энэ манангийн асыг хамгийн анх тэмцчихлээ шүү дээ бид нар чинь. Тэгэд 2006 онд одоо илүү дэржин зөвхөн газар огцорсон. Тэгээд 2000 шинэ жил болох гэж байгаад уус төр ярьж байгаад уучлаараа маргааш их чухал өдөр болох гэж байгаа учраас бид яриад байгаа юм л да. Гэхдээ маргааш жагсаал болноо гинэ одоо. За тэгэхээр сайхан гоё жагсаал болох юм шиг байна. Өнөөдөр ярьж ээ л да. Та нар ингээд цагдаагийнханд баг үүрэг даалгавар өгч гэнэ. Гурван гүшийн суудсан, бол донд нь суудсан. Хамгийн сүүлд нь монголчуудаа мориндоо гэдэг. Уул нь тэр үгээ чинь бие талбай дээр анх монголчуудаа ууха мориндо гэж би дуугарч ийсэн л да. Тэгсэн чинь одоо нөгөө тэр өмтөн болт гэдэг дуугардаг болчих. Тэгэл маргааш шагшаалд оролцож байгаа хүмүүсийг бүгдээрийнгийн ийм нөгөө юугаар хаалгаар оруулж хармаанд зевсэг мөвсөг хутга байгаагүй шалах юм гин. Гэтэ би чих ус гайгүй урт чихтэй. Нэг юм сонслоо л да. Магадгүй маргааш айгүй сайхан тайван жагсаал хийнэ. Ордон оролцохгүй гэдэг өнөөдөр ярьж байна. Тэгж ягаад бэлдсэн хэдэн нөхдүүд ордонлууд аваад эд тунд арихарч хойноос нь тэртээд го монголчууд чинь ураа ашиглаад ураа ашиглаад орно. Эндэр бол аль хор маргааш олон хүн ирүүлэхийг бодож байна. Тэгээд их бид нар маргааш их сайхан тайван гоё жагсаал хийнэ гэж ярьж байна. Гэхдээ ордонлоо ороод их хурлын танхимыг эзлэн гэж би сонслоо. Үнэхээр эдгээр юм хийх гэдэг нь юу яаж вэ? Үнэ хотлыг би мэдгүй. Тэм юм ярьж байна. Яригдчих. 2008 оны 7 сарын 1 бид нар ч төрөнд бас нэг хэвлийн баг хурал хийгээд хэлсэн. 2008 оны 7 сарын 1 5 хүн бодволж нас орсон. Тэгсэн. 800 залуу шоронд явсан. А 800 залуу насан туршдаа духан дээр шоронгийн хулгайчаа гэдэг тамга даруулсан. Тэр хүмүүс гэр бүлтэй болоход авгаан нэг шоронгийн хулгайчтай суух уу? А нэг тэр залуучуудтай одоо нэг байгууллага ажилд авах уу? Тэд нар төрийн байгуулалтад ажиллаж чадах уу? Чадахгүй байхгүй. А 2008 оны 7 сарын 1-ний жагсаалыг хэн зохион байгуулсан юм? Одоо өнөөдрийн тэр мориндогоо дахваад байгаа манай Батсандан зохион байгуулсан байгаа ч тээ. Тийм. Тэгээ Батсандан мань өөрөө ялтаа гар лөө ялгуу гар лөө. Цанд насорлоо насараг бол. Хүмүүсийн хувь заяагаар ус төрч тоглож болохгүй. Тоглож болохгүй. А тэгээд өөрөө төрийн өндөр дээд эрх мэдэл албан тушаалд очиад ахトゥ хамаатан садангаа төрийн өндөр дээд албан тушаал очиулахын тулд 5 хүнийг буудуулж 800 залуу шоронд хэлгэж болохгүй. Энийн эсрэг бид нар юм яриад байгаа байхгүй юу? Тийм биз? Тэгээд тэрний дараа тэгэл бат нөгөө бат эрдэнэ гээд ахын ч одоо төрийн нарийн бол дөнгөж сая Баатар чулуун гэдэг. Би бас тэнд юм аа жуулчин тууч хамт ажиллаж исэн.
хөх хотод дэд консулаар явчлаа да. Бас тэгдүүн замуудын гадны дарга хийж байгаа одоо сэлэнгийн гадны орлог дарга хийж байгаа шээ. Баатар ч бол зөв Монгол орол ярих бах. Гүүг эднэр хараа юм бахгүй. Зүгээр эднэр худлаагасаа ирэх хэрэгчлөө. Шудраг ясны тухай илүү чанга хашгирах тусам тэрний яхаа өчүүхэн юм жижигхэн ирэх ашиг байдаг байхгүй. Баамар тэгж хэллээ шүү дээ. Үнэн бахгүй юу? Үнэн бахгүй. Шингшөө ойролсоор ээж байгаа л охин дүүг ойтлоход оролцсон байсан шүү дээ, тийм ээ. Талбай дээр жагсаал ийсэн. Бид нар бол юу ах дүүнрөө оруулах нь хөтөл голомжинд л байж лээ. Тэгэл арт тэм өнөхөр маргааш жагсаад нөгөө болдын богд банкнд хэдэн төгрөг засгаас өхийн тулж жагсах юм уу? Бацандынгийн ах дүүнрийг ажилтаа болох гэж жагсах юм уу? Эсвэл бодуулж алуулах гэж жагсах юм уу гэж асуумаар байна. Гэхдээ ер нь бол маргааш нэг сүртэй жагсаал магсаал болоос хүнд болохгүй шүү дээ. Гадаа яг өнөөдөр 30 хэмийн 35 хэмийн хүүтэнтэй байна. Энд 10 минут гадаа зогсох хүмүүс байна уу? За чи бид нар 40 хэд удаа жагсаж үзлээ. Суул зарлж үзлээ. Тикет хийж үзлээ. Үсгэн зарлж үзлээ. Тэгээд хэдэн хүн ирдэг арслаа. Яг чин сэтгэлээсээ энэ Монгол орны шудраг ёсны төлөө хэдэн хүн цугладаг байсан. Ирдэг хэдийн барыг цараагаар нэрээр нь мэднэ шүү. Чи Монголын цагта бүгдийг л таньж байгаа шүү. Чи бидний бүгдийг тэнд цугладаг байгаа нэг хэдэн нөхдөдөө бүгдийг л мэдж байгаа. Өөр хүн ирдгүү майхгүй. Өнгө төвсгөл бол мөнгөөр хийгддэг. Бид нар өнөөдөр бол одоо шулуухан энэ үгийг хэлэх ёстой Монголын ард түмэнд. Өнгөд Украинд болсон өнгө төвсгөлүүд бүх өнгө төвсглүүдийг бүгдийг мөнгөөр хийдэг байхгүй. Манайд хийх гэдэг нь шүү дээ одоо. Магадгүй. А Украинд бол миний сонссноор одоо тэнд явж байгаа миний найз хүртэл нэг өдрийн $50 өгч байсан. $50 өгөөд хүмүүс чагсаад байгаа байхгүй. Тэгээд тэд нэг гал түлээд майхан сава бариад. А тэрнээс юм өнөөдрийн өдрийн хоолоо яа ягцсан. Энэ хүйтэнд тэгээд нойтон одоо нэмхэн хувцастай байгаа хүмүүс тэнд очиод одоо хөрсөхгүй. Нөгөө шудраг усын хонгилын төлхүүрийг манай ерөнхийлөгч нэр давчих гээд очиж зогсож байгаа юм байна. Гэхдээ би ингэж хаслаад энэ нөгөө босоо өгөн монголч нь ноён уул гэдэг нэг хэсэг их сайн явсан. Захиргааны иргэний шүүхтээр л одоо яллаа ялагдлаа ноён уулаа аварч чинь гэдээ яваад байсан. Миний ойлголтоор бол босоо өгөн монголын ард бол Женко байга гэж би хардж байгаа ерөнхийлөгч маань. Тэгэхээр ноён уул дор тэгэд тэгэд нөгөө Канадын компани шүүхээр ороод ялагдаад байхгүй болсон шүү дээ. Чин тайраг бол. Тэг. Чин тайраг бол. Гэсэн чи одоо тэнд хин ирсэнхэр нөө Женкогийн маань Сингапурын хожи хамтрагч нар ноён уул дээр очсон байна гэдгийг сонслоо. Гэхдээ харин тэгэл ийм л марцсан байхгүй юу? Яг хөө зөвхөн Монголын ард хүмүүс өнөөдөр бид хоёр яриаг сонсоод зарим нь яг хөө дэмжиж л байгаа, зарим нь дэмжихгүй л байгаа. За тэгэд ноён уул дээр Сингапур ирэх нь Риотанд ба Центарог уул байхаг гэдэг л цаг хугацааны дараа л тэр төргөл мэдэгдэн штэ. Сингапурын нэг хожи хүрээ төрөл тэгэд нөгөө Монгол ялч л байгаа юм билээ. Тэгж ойлгоход болно үстэ. Тэгээ ер нь бол хараа айгүй марцсан юм одоо ярьдаг болчлоо шүү дээ энэ чинь. Одоо би энэ ардын намын хөрсөхийг ч гэсэн би ингээд бас олон жил одоо бас бид нар хий нэгэ эртнээс л мэднэ. Ер нь устрыг чинь би нэгэ эртнээл би нэгэ мэддэг байхгүй. Заримдаа хөрсөхийг муулмаар гойдог байхгүй. Энэ намыг хоёр угааж байгаа бид нар ч сайн биз дээ. Ерөөсөө энэ одоо энэ намыг удаа болгож ийм. Ингээд юм байлаа. Одоо энэ олон иргэний хөдөлгөөний байгуул. Бид иргэний хөдөлгөөний байгууллагатай чи ядгаар хойлоо л уулзч байгаа. Бас ингээд парламент судалгааны намуудын дарга нартай бид нар бүгдээрээ би нэгэ тань бас суулцж байгаа. Бид нар юу ярьж байгааг бол маань гоёо дотроо хорил задарч ивэл гоё. Алга ташаал эднэрийг хоёр талд нь өнгөрөөж байгаа улам задлаатаха. Тэгээ яха 20 оны сонгуульд эднийг бүр газрын өрсөнөөс арчих хэрэгтэй байхгүй. Дараа нь бид нар засгийн эрхийг авцсны дараа ардын нам арчсан хоёрыг үндсэн хууль зөрчсөн гэдгээр нь татан болгочих гэж байгаа. Тэгээ шалгаж байна. Аа тэгэд тэгж бодоод дэмжиж байгааг нь тэд нар бид нар лаг байна. Бид нар шударгаас тогтоогоод байна. Би ч үнэн тасарсан уус төрч юм байна гэж хөрсөх өрийг бо гиндэж бодоод байгаа байхгүй. Яг яс юм дээр одоо уус төр ойлгодог нэг юм. Энэ намыг хөр задраад хөрсөх өөр задраад улам л задраад ардын нам өөрөө 20 задарч байвал тэд нар таатай байхгүй. Хөрсөхийн ерөнхийлэг нь юу аа гэдэг тийм. Асуудлыг энэ булчингаар л нэг цохоод оногддаг хүн шүү дээ. Жохон цэрэгт байсан одоо цэргийн сургуульд байсан тэгээд асуудлыг тэгж л шийддэг хүн шиг байна. Ерөөсөө л хүнийг цохоод оногддаг гэхснээс харин биеүүд маань харин сүлд доод уурал харин юу хэлчихэд байна л да. Тэр ардын намын сая 60 тэрбумын схемийн тухай бол намтай хоёр бол харин дажгүй ярьчлаа. Тэгсэн. Тий. Яг үнэндээ бол тийм байхгүй юу? Төрөний ярилцсан дээр ч би хэлжээсэн. Ер нь арчсан намын одоо юу гэдэг 12-аас 16-нд арчсан намын тавигдсан байсан 23 мянган төрийн албан агчныг ажлаас нь халаад ардын намын 23 мянган хүн төрийн албанд очсон байна. Тэд нэр ихэнх нь дарга зэрэг болсон. Тэр нь өнөөдөр байж байгаа энэ 65 гишүүний ахトゥ амраг садан найз нөхдөл байгаа. Мөнөө. Тий. Одоо өнөөдөр энийг нөгөө Мэргэнбийн их бол нөгөө их хурлын дарга чи хэллээ шүү дээ. За төрийн байгуулалтын байнгын орогоор авч хэлцээ. Тэгэхээр ингээд таг болчихоо.
зүгээр энэ бол зүгээр шоу байхгүй. Одоо манай оюутны ярьдаг зүгээр нэг хөөрхөн шоу. А бузар болгаа дуудалцвал эдний бузар бол бүр аимшиг юм байгаа байхгүй. Аимшиг юм яаж эдэн нийт ард иргэдийн өмнө ярих юм. Чи тэрийгэ 50 үзтэй, би энийгэ 50 үзтэй, чи тэр аваагаа 50 үзтэй, чи аваахаа дүүг тэг 50 үзтэй, чи тэрийгэ тийм дарга болсон ш. Тэгэл ярьж эхэлсэн ш. Уу одоо төрийн албан агчд бол чи битгаар яриаг яг сонсоод сууж байгаа бол манай дээр ч гэсэн тийм л дарга тавьчихсан, ийм л дарга тавьсан тэрний хүн гэлээ, энэний хүн гэлээ яриад сууж байгаа ч тэгж байгаа. Тэгж байгаа. Тэгэхээр 60 тэрбумын схем чи хутлаа болсон байхгүй юу? А номтой өрийн тэр хэлсэн энэ ардын намын одоо бах хурл сууж байгаа 300 гишүүн бол 60 тэрбумын схемийн үр хөвөл нь энд сууж байна. Бид нар бүгд л дарга болсон шүү дээ гэж хэлж байгаа. Тэгээд би яагаад сая хөрөлсөхийг бас их чадваргүй их муу ухаан муутай устэрч юм бэ гэж хэлсэн байх гэж хэлэх гээд байна уу? Ягаад хэлээд байгаа юм бэ гэхээр энэ намынхаа нэрээр сонголт авах гэдэг юм байна. 20 онд. Ардын нам гэдэг нэрээр сонголт авах гэдэг юм. Аль хэзээ өөртөө тэр нөгөө нэг байга гудамжинд яваа тэр баасыг авчираад өөртөөхөө нүрэн дээр ингээд нялчиж байгаа байхгүй. Тэгээ 20 онд бид нар болтол шин манаа гэж дахиж болох гэдэг юм ааш. Уга би бол ингэж бодчих. Эдгээр бол одоо бүр парламентыг байхгүй болгоод энэ ерөнхийлөгчийн засгийг тогтоогоод бараг тийм аягаар л явах гэж хүсэж байна үнэхээр. За тэгэхээр яах вэ? Одоо тэгэр мөнгөтэй болгоныг бол дуудаж авчирэл одоо ерөнхийлөгчл за чи одоо нөхөр энэ 29 жил ийм ер нь одоо боллоо. Яг үнэн. Тэрнийхээ тэдэн хувийг наашаа өгөө улстай өг гэл ер нь арслан. Яг яс юм дээр бол угаасаа бид нар ерөнхийлөгчийн засаглыг дэмжихгүй. Бид нар ч гэсэн бас адилхан гэж ажиллаж чадна. Цугвал чадна, өсгөлн зарлж чадна. Бид нар чадна шүү дээ. Чадна. Дээрээс нь бас яг энийг эсэргүүцэх чадхыг хурлын бишүүд байгаа. Тэр их хурлын эрүүл саруулаар ойлгож байгаа арслан мардын намын маш олон хүмүүс байгаа. Байгаа байхгүй арслан. Энэ яг юу руу явж байгаа гэдгийг ойлгож байгаа маш олон хүмүүс байгаа шүү. Маш олон сэтгэнгүүд байгаа. Хүчний байгуулгын ч байгаа. Хүчний байгуулгын ч эднэрийг бас бүгдийг нь ойлгож сууж байгаа. Тэгээд бид ч тэгээ л да тэгээд. Тэгээ яг одоо мөрөглөлт хөдөлөө. Дэвсэг өрөөд алдсуу 3 сая өмөртлөө тэ. Одоо фэйсбүк дээр ерөнхийдөө тэгж бичдэг байлаа. Ер нь бол коллектив систем хэрэг үүр очих гэдэг нь гэж би хэлээд байгаа. Фэйсбүк дээр. Америкийн канал гаддаг. Америкийн яагаад Америкийн коллектив систем бий болсон бэ гэхээр хин хурдан буугаа гарсан. Асуудлыг шийддэг болсон. Ялдаг байсан. Ялдаг байсан. Хин хурдан буугаа шүү. Тий. Бид нар тийм кино зөндөө үтсэн биз дээ. А тэгэхээр хүний амь хайрын биз дээ. Хүний амь хайрын баггүй. Тэгэхээр гоош хэдүүлээ одоо болёо. Буу хурдан хин гарахаар асуудлыг шийдгээ болоод хэдүүлээ цаасан дээр нэг тоглоомын дүрмэйч гэдэг юм уу тагч мөрдөх дүрмэй хэдүүлээ зохиоч. Энэ үндсэн хууль бай гэж зохиосон байхгүй юу? Тийм үндсэн хууль байж лээ шүү дээ. Гэхдээ Америк үндсэн хууль тэгжил зохиогдсон шүү дээ. Энэ нь сулбаала. Тэгээс чи бид гар жоохон хорондоо муутцал би нэг юм ухаараа л өнгөрөөс хин хурдан боогоо гарсан тэгэл асуудлыг шийдчихэж байгаа. Тэгсэн.